Европын аялан товлолт. Дундэршгүй хавьяас дуу хуураараа Монгол түмнийхээ сонор мэлмийг үргэлж мялаасаар ирсэн Драм 4 10 нас хүрлээ. Тэд 10 насныхаа төрсөн өдрийг хамтдаа тэмдэглэхээр Европод амьдарч байгаа элэг нэгт Монгол түмнээ зодох гэж байна. Дуу хуураар дүүрэн олон олон сюрпризээр хуваалцахаар Европ дэвдэх аялан тоглолтоо албан ёсоор эхлэж байгаа нэ. 2015 оны 5 дугаар сарын 29-нд Шведийн Стокгольм хотод, 2015 оны 5 дугаар сарын 31-нд Английн Лондон хотод, 6 дугаар сарын 5-нд Швейцарын Женев хотод, 6 дугаар сарын 6-нд Францын Реннес хотод, 6 дугаар сарын 7-нд Бельгийн Антверп хотод, 6 дугаар сарын 12-нд Германы Штутгарт хотод, 6 дугаар сарын 13-нд Чех улсын Праг хотод, 6 дугаар сарын 19-нд Австрийн Линц хотод, 6 дугаар сарын 20-нд Туркийн Истанбул хотод. Та бүхнийгээ хуучны сайхан дуу хуур аялгуунд ирж нэгэн үдшийг хамтдаа өнгөрөөхийг урьж байна. Драм 4. Миний Монголын тэнгэрт өдөссөн шувуу бусдын тэнгэрт өдөөн цацдаггүй. Миний Монголын тэнгэрт өссөн бүргэд буданд газар ясаан тавьдаггүй. Тэнгэрлэг монголчууд та бүхэндээ их хааны домог богино хэмжээний жүжигээ төллүүлэх болно. Сайн байцгаана уу? Ингээд Европт ажиллаж амьдарч байгаа нийт монголчуудаа бид дөрөв хайрын дурсамж тоглолтоо төллүүлэхэд бэлэн болоод байна. Бид нар өөрсдөө жүжигчид учраас бас ийм театрчилсан концертоос гадна их хааны домог хэмээх богино хэмжээний ийм түүхэн жүжигийг бас бид дөрвийн зүгээс та бүхэндээ сонирхуулах болно. Энд одоо манай Монголын үндэсний гайхалтай түүх, газар нутгийн тухай өгүүлсэн ийм богино хэмжээний жүжигийг та бүхэндээ бас толилуулахад таатай байна. За, тэгээд дуу бүхэн дурсамж авчирдаг гэдэг шиг та бүхний сэтгэл дотор хадгалагдаж байдаг гайхалтай сайхан дурсамжуудыг энэ үеч бид та бүхэндээ өгч чадна гэдэгт итгэлтэй байна. Жаргалтай амьдрал гэж байдгүй, жаргалтай мөчүүд байдаг гэдэг шиг энэ та бүхэнтэй уулзах энэ мөч бүхэн жаргалтай сайхан байна гэдэгт бид дөрөв итгэлтэй байна. Тэгээд монголчуудаа цөмөөрөө нэг байгааг хэзээ ч мартахааргүй. Наргиж цэнгэж доргиж өнгөрүүлэхийг та бүхнээсээ хүсэж байна. Ингээд та бүхэнтэйгээ удахгүй уулзцгаая. Драм 4 Европын аялан товлолт.